Ер нь бол манай хамтлаг бас өмнө одоо энэ маш олон тоглолтуудыг хийсэн, маш олон одоо олон улсын төрүүдийг хийсэн боловч чонон сүлд гэж нэрлэжсэн нэг ч төр байхгүй. Энэ их сонирхолтой. Тэгээд бид нар яг Монголд болж байгаа энэ 10 жилийн тоглолтын нэрээ чонон сүлд гэдэг одоо дууныхаа нэрээр тоглолтоо нэрлэх болсон хамгийн дөрөнд одоо маш их баяртай байна. Мэдээж монголчууд одоо чоныг дээдэлдэг. Одоо чонон хямртай гэж одоо өөрсдөө бас хэлэх дуртай. Тэгээд энэ үндслэлээр чонон сүлд гэдэг энэ сайхан дууныхаа нэрээр одоо концертыг нэрлсэн. Концерт маань ер нь ирж үзэж байгаа улсуудаа бол хамгийн гол нь монголчууд маань бас одоо өөрөөрөө одоо бахархах, монгол хүн гэдгээрээ бахархах. За тэгээд энэ хүмүүсийн маань одоо энэ бас нийгмийн янз бүрийн одоо стресстэй энэ асуудлууд, янз бүрийн амьдралын янз бүрийн одоо хүнд бэрх энэ асуудлууд донд өөрсдөө бас стресстэй, бухимдалтай байгаа ийм үед хурж ирж хүүгийн дуунуудыг сонсснороо одоо монгол хүн гэдгээрээ бахархах, тэндээс эрч хүчийг мэдэрч авах тийм ээ. Тэндээс өөрийнхөө одоо сог хиймэр залийг сэрэх одоо ийм одоо сайхан одоо үдэш байх болно. Тэгээд энэ үдшийг бас нийт монголчууд эрчүүдийгээ бас яг энэ үдэш хөрөлдөж ирж бас хүн амтлагийн тоглолтод өөрсдийнхөө хэмрийг, цог залийг, өөрсдийнхөө монгол гэдгээ мэдрэх тийм нэг сайхан агшин үдэш байх болно. Энд хөрөлдөж ирээрэй гэж хүсэж байна. 2026 оны 8 сарын 8-нд Төв цэнгэлдэх хүрээлэнд за одоо тесрэлт хийсэн дэлхийн стандартын хөгжмийн дугуйлт гэрлийн одоо шоуг үзүүлсэн одоо маш сюрприз ихтэй ийм сайхан тоглолт болно. За тэгэхээр 2026 оны 8 сарын 8-нд бүгдээрээ за хаалга бол 15 цагт нэгдэх бах. Тэгээ хүмүүсийг бүгдийг хүлээж авч эхэлнэ. За энэ дээр бүгдээрээ сайхан уулзцгаая. Тэнд бас одоо хүн амтлагийн мерчендайзууд борлогдох бах. За тэгээд хүмүүсийн одоо тэр нэг сайхан одоо хагас сайнны үдшил болохоор хүмүүс ирээд сайхан амраад энд бас идэж уугаад наргаад ингээд бас одоо өмнөх бас сайхан тоглолтуудыг хамтлагуудын рок хамтлагуудын алдартай хамтлагуудын тоглолтыг бас үзээд саатан бас мөрлөх боломжтой шүү гэж хэлмээр байна. Ер нь бол өмнөх бас янз бүрийн тоглолтуудыг харж л байгаа. Бид нар бас зарим нэг юм дээр шүүмжлэлтэй ханддаг. Тэндээс бас гарч байгаа алдаануудыг өөрсдийнхээрээ давчихгүй байх гэсэн гэж их мэрийж байгаа. Тэгээд зохион байгуулалтын асуудлууд, хүмүүсийг оруулах, гаргах, тэгээд эдрийг тав тухтай байлгах. За тэгээд одоо тоглолт маань мэдээж одоо хүмүүст одоо маш сайхан дуурсан хаан ч ямар ч өнцөг дээр очиж суусан хүн сонсоход ямар ч эрсдэлгүй, ямар ч асуудалгүй сонсогдохгүй байна гэсэн ямар ч нэг одоо асуудал үүсэхгүйгээр ингэж гоё хийхийг эрмэлзэж байна да. Тэгээ ирээд мэдрээрэй гэж эсмэр юм те. Тэр тайз, тэр гэрэлж идэн тэр одоо Монгол өвөг дээдсийн одоо тэр жишээлбэл одоо 10,000 цэрэг эсвэл 100,000 цэрэг дайнд орохын өмнө тэр байгаа одоо эзлэгч байгаа газрынхаа яг урд ирчгээ тэр 10,000 цэрэг зэрэг хархирдаг байсан тэр нэг мэдрэмж байхгүй юу? Тэр мэдрэмж. Тэрийг очиж яг тэр амьд тайзан дээрээс очиж сонсоо. Тэрийг мэдрээ тий. Тэн та нарын цог зал хэмэрч наснаа гэж хэлээд байхгүй юу тий. Монгол хүн болж төрснөөрөө тэнд бахархах юм байна. Мэдээж одоо за одоо өмнөх янз бүрийн одоо дуучин хамтлагуудын хийжсэн тоглолтуудыг үзчихсэн байх хүмүүс тэрний тайз засал, гэрэл чийдэн гэж янз бүрийн байгаа. Бид бол Монгол бэлэгдлээ идүүх барьсан 9 үл цагаан туг энэ төр гэдгээ бас их өргөмжилж дээдэлж тийм ээ. Тэр одоо хэв маягийг энэ тоглолтынхаа одоо тайз буюу тэр зэрэглийн дундуур байгаа тэр эффект чимэгэл одоо тэр гэрэл чийдэн тэр гал янз бүрийн одоо салют энэ тэр янз бүрийн юмараа илүү их гоё болгож харагдуулна. Тэгэхээр энэ үзэж байгаа зэрэгтэл үзэгчд маань яг л тэр тайз дээр хамт тоглоод байгаа юм шиг тийм мэдрэмж төрхөөр одоо найруулж хийж байгаа гэж ойлгож байна. Тэгээ энэ дээр хөрөлцөж ирээд хамт нэг тайзан дээр дуулаад тоглоод мэдрээд сонсоод байгаа юм шиг ийм л мэдрэмжийг авах боломжтой гэж хэлмээр байна. Одоо их сэтгэл нь хөөрсөн. Дуучид бид нар нөгөө тайзан дээр гараад дуулаад энэ өөрсдөө нэг юм кайф гэж ярьдаг шүү дээ. Тэр нэг юм маш сайхан мэдрэмжийг авсны дараа дуулчаад орж ирээд өөрөө ингээд өөрөө ирэхгүй өнгөрөөд идэг байхгүй. Саксуурал ингээд өнгөрөөл дуу муу чангараал
яг л тийм мэдрэмжийг хүн болгон тэнд очисон хүн болгон авах хэрэгтэй. Хүн болгон аваад гэртээ харихтаа маш өндөр сэтгэлтэй, маш өндөр мэдрэмжтэй, маш өндөр характерны уур амьсгалтай гэрлүүг харьцаана гэдэгт итгэлтэй байна. Маш их зүйл өөрчлөгдсөн. Мэдээж хамтлагийн залуучууд маань анх эхэлж ирснээр авах юм бол 10 жилийн дараа одоо бол дэлхийн бүр нэртэй одууд болчиход байна. Би яагаад тэгж хэлээд байгаа юм бэ гэхээр энэ хамтлагийн рейтингийг, хамтлагийн одоо зэндааг тогтоож идэг ганц зүйл бол тэр дэлхийн фестивалууд байдаг. Фестивалууд дээр хэр дээр бичигдэн тэр хэмжээгээр рейтинг тогтож байдаг байхгүй юу? Бидний хамгийн анхны рокын рингд орж явах одоо хамтлагийн нэр бол тэр дор цэг шиг байсан. Цэг шиг. Дэх хүүхэд бүр арга олж харахгүй. Одоо бол бид нар дэлхийн хамгийн алдартай фестивалуудын дээрээсээ 2 ч ихсэж байгаа. Бидний лого бол маш томоор бичигддэг болсон. Хамгийн дээр нь 3 том дэлхийн хамтлаг байх. Тэрний дор 2 дугаар ирнэ дэрхүү хамтлаг лого нь маш томоор бичигдэж байрлагддаг болсон. Энэ лого. Тэгэхээр энэ рейтинг нь өөрөө маш чухал байхгүй тий. Тэгэхээр ингэж үнэт дүгнж явдаг учраас бидний тоглолт ямар болох нь бол ойлгомжтой. Бид нар эндээс хоримтлуулсан туршлага дэлхийн том одоо дэлхийн Metallica одоо Lambovka, Pantera гэл тэ одоо маш том дистрибьютор гэл маш том хамтлагуудтай нэг тайзан дээр яг тэдний хамгийн сүүлд хаах тоглолтын өмнөхөн тал тоглож байгаа гэдэг та нар ойлгох хэрэгтэй. Тэгээ ингэ тоглож байгаа зүйл дээр бол энэ өөрөө дууралт буюу хариуцлага дээр жүжигчдийн одоо хамтлагийн маань өөрсдийнх нь бэлтгэл тийм ээ энэ бүх зүйл дээд зэрэг дээр байдаг учраас тоглолт тийм хүчтэй, тийм сайхан, тийм энергитэй болж чаддаг гэж ойлгож байна. Тэгэхээр 10 жилийн тоглолт бол бидний хувьд бол нэр төрийн хэрэг маш том хариуцлага хүлээсэн юу үзэж, юу туулж, юу мэдэж ирснээр харуулах хамгийн том тоглолт болно гэж ойлгох хэрэгтэй.